Монгол Орсын хооронд дипломат харилцаа тогтоосны 100 жилийн ойг тохиолдуулан Монгол хэлээр эрхлэн гаргаж байгаа Орсын орчин цагийн өгүүлбэрүүд номын нээлт хүндэтгэлийн арга хэмжээ Орсын шинжлэх ухаан соёлын төвд боллоо. Номонд багтсан Орсын үргэлжилсэн үгийн нэр цохолчдын 25 өгүүллийг Монголын 20 гаруй шилдэг орчуулагчид хөрвүүлсэн байна. Хамтын бүтээл гэдэг нь өөрөө сайхан байна. Ягаад гэвэл энэ 100 жилийн Орс Монголын дипломат харилцаа тогтоосны 100 жилийн ойгоор энэ хөө ном нь олны хүртэл болж байгаа нэг баяр дээр баяр нэмсэн хэрэг болж байна гэж бодож байна. За нөгөөтөөр бид нар бас Монголын орчин цагийн өгүүлбэрүүд гэсэн төврэ орс хэл дээр хадмал орчуулгыг хийлгээд Москва руу илгээсэн байгаа. Тэгээд дээрх номонд орсон орс зохиолчд маань мөн нэг нэг өгүүлэг аваад хэн тохиолдуулаад Москвад намар хэвлэх гэж байгаа. Одоо миний үеийнхэн бол энэ тэр үеийн зөвлөлтийн зохиолчдын ата зохиолоор л өмөцсөн ус гэж бараг хэлж болно. Тэр үеийн одоо үед бол ном манай хоёр улсын харилцаа маш сайн байсан учраас ямар ч номыг захиалаад авчиж болдог юм байсан. Одоо бол их ер нь ном олоход Оросын зохиолчдын ном олнохэд бол хэцүү болчих. Тэгэхээр харин одоо энэ өгүүлгийг манай Чин Баяр маань өгүүлгийн төврийг санаачлаад гаргаад одоо жигэд бол одоо Монгол уншигчид бидний хувьд бол ухаан Оросын өнөөгийн зохиолчдын үзэл бодол уран сайхных нь арга тийм ээ юу бодож юу санаж юу сэтгэж байдгийг нь олж мэдэхэд бол одоо маш чухал одоо ийм одоо юу төвөр болж байна л гэж би бодож байна. Монголын орчуулагчдын эвлэл Горкийн нэрэмжит утга зохиолын дээд сургуультай хамтран гадаад харилцааны яам болон мэрэгэн зон төрийн бус байгууллагын дэмжлэг дор энэхүү номыг бүтээн төрөвчээ. Манай төрийн бус байгууллага байгуулагдаад одоо жил хүрээчгүй байна. Саяхан байгуулагдсан. Тэгээд хамгийн анхны том төсөл болж байгаа орчин цагийн одоо Орсын өгүүлбэрүүд ном маань ингээд энэхүү уншигч олны хүртэл болж байна. Төслийн хугацаанд хэрэгжүүлсэн хугацаа нь гэх юм бол маш олон хүмүүс зэрэг одоо яг гар шам одоо ханцуу шамлаа орсон учраас бас хайцангуй гайхуу хурдан хугацаанд одоо хийж дуусглаа. Би одоо мэрэгэн зон сангаараа дамжуулж энэ төслийг дэмжихийн зэрэгцээгээр Валерий Георгиевич Поповын Ас Холын замд гэдэг аян замын зүуд гэдэг өгүүллийг нь бас орчуулсан байгаа. Номын нэлтэд Монгол улсын гадаад харилцааны сайд Бат Цэцэг, Оросын холбооны улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхэт элчин сайд Азизов, Бүгд найрамт Монгол Ард Улс, Зөвлөлт холбоот улсын Баатар, Сансрын нисэгч Гүр Аригчаа тэргүүтэй хүмүүс оролцож мэдчилгээ дэвшүүлсэн юм. Мөн үеэр Чин Баярыг хөдөлмөрийн гавьяаны улаан төгийн одонгоор, Гомсүрэн, Аким, Нэргүүн нарыг найрамдлын алтан од одонгоор, Ундрамыг утга зохиолын төлөө хүндэт медалаар шагналаа.